Та өсвөр насны охинтой юу? Охинтой нь биений юм хамгийн анх яаж ирсэн, мөн дээрээс нь сэтгэл санааны өөрчлөлтөнд яаж хуурч байгаа, өөрийгөө таньж мэдэх, ойлгох гэд энэ бүх асуудлыг та ярилцахыг хүсдэг ч гэсэн яаж ярилцахаа мэдэхгүй байна уу? Тэгвэл охин мөн дээрээс нь ээж гэдэг энэ гайхалтай харилцааг ямар ч нэмэлт хачиргүйгээр шууд боддоор хүрэхээр хин эртний өнөөдрөөс мөр харцгаая. Зя. Хэлээ. Сэвэцэнэ. Хоёлаа шууд гурлаад байгаа юм тийм. За тэгэхээр намна шууд өөрийгөө болоод за. Зочноо танилцуулъя би тий. Би яг гэтээ жоохон зочин шиг л мэдрэж байгаа. Ари одоо хоёр шиг зочин шүү дээ. Намна тэгээд манай ээж уянган тийм ээ. Тэгэхээр манай намна өөрийнхөө ээжтэй энэ санал дээр ярилцахаар ирсэн байна. Би жоохон хичээд байна. Хэр ич чинь нэрээ? түрүүн жоохон сандраадсан. Одоо артай згөө 50 байна. Хоёрыг шарахаар би өнөөдөр хэдүүлээ болохоор өнөөдөр 3 сэдвийн хүрээнд ярилцсан. Нийтээ 3 сэдвийн хүрээнд. За ямар сэдв гэхээр өсвөр насны ерөнхийдөө бол бие махбодны өөрчлөлт, сэтгэл санааны өөрчлөлт, мөн дээрээс нь өөрийгөө таних холбоотой асуудлууд, сэтгэл зүйн талаар бас асуултуудыг бэлдэж авчирсан байгаа. За тэгэхээр бэлэн үйдүүлээ. За хамгийн эхний асуулт. Би уянгаагчаас асуумаар санагдлаа л та. Таны ер нь өсвөр нас хэрхэн яаж өрнөж байв? Тэр үеийн өсвөр насны тэр мэдрэмж одоо байдаггүй. Дээрэс нь таны охины өсвөр насны мэдрэмж тэр үедээ ер нь хэр зөрүүтэй байна гэдэг зүйлийн талаар асуумаар санагдлаа. Ер нь нөгөө өсвөр нас гэхээр ер нь багын л би ер нь жоохон нээлттэй хөхтэйсэн. Тэгээ тийм болохоор нэг одоо үгтэй бусад одоо тэр үеийн яг одоо үеийнхтэй харьцуулахад мэдээлэл харьцангуй бага байдаг байлаа тий. Нөгөө найз нөхдөд хоорондоо ярилцдаг тийм байдаг гэсэн тий. Тэгэхээр нөгөө тухайн одоо зөвхөн миний бодлоор тухайн хүүхдийн нөгөө зан төлөвийн онцлог нээлттэй байдал нэг бол юм дотгошоогоо хүүхд байна уу гэдгээс хамаарат нэг юм өөр байдаг юм шиг санагддаг. Миний хувьд бол яг өсвөр насны одоогийн бүр чухал яригддаг сэдв нөгөө хүүхдийн өсвөр насны сэтгэл зүйн онцлог гэдэг байгаа шүү дээ. Тийм тэр бол миний хувьд бол харьцангуй дэжгүй сайхан өнгөрсөн юм шиг санагддаг ер нь тийм. Тэнгүүд таны очиод ингээ хоёр охинтой байгаа шүү дээ. Тэнгүүд тэр хоёрын маань өсвөр нас ч юм уу те энэ шилжилтийн нас танд ер нь ямар нөлөөлж байна? Яаж нөлөөлж байна? Хэр мэдэгдэж байна? Хэр хаалгаас авч гарч байна намаа? Ер нь яг юу штэ. Би бол нөгөө анхнаасаа л нөгөө хүүхд төрүүлэхдээ охинтой болохыг ер нь аяг хүсдэг байсан. Тэгэл анх охинтой болсноогоо мэдээл амар баярлал. Яг тэгэхээр би өөр нэг эмэгтэй учраас одоо тэр насны бүх онцлогуудыг өөрөө мэдэрч өсөж байгаа өссөн байсан учраас харьцангуй нөгөө нэг юм харьцахад амар юм шиг надад зөвөр санагддаг байсан. Тийм. Тэгэхээр яг би нөгөө том охин гэдгээр нь харьцангуй жоохон хатуу хандаад идэв юм шиг үе надад жоохон санагддаг. Тий. Тэгтээ яг жоохон дэмжиж. Тэгтээ яг ер нь бол нэг юм би ч өөрөө сэтгэл зүйч мэрэгчлээ учраас тэр мэрэгжил маань надад айгу даваа тал болдог. Зүгээр охинтой одоо нэг юм үнэн сэтгэлээсээ итгэж байгаа гэдгээ би охиндоо ер нь ямагт ингээ мэдрүүлэх хичээдэг. Тийм тэгээд яг зарим үед болохоор нөгөө охиныгоо ярьж байгаа сэдвээс шалтгаалаад яг тэр нюанст нь мэрэгжлийнхээ онцлыг ер нь нэлээд ашигладаг шингээчдэг тий. За тэгвэл намайг тэр нь ямар санагддаг вэ? Одоо ингээд өсвөр насны үеэ ингээд тавж авах үед ч юм уу тий ээжтэй харилцаа ямар байсан юм? Яг эхлээд бол нөгөө нэг ээж ингээд амар ярилцдаг амар таалагддаг. Тэгэл яриад явдаг. Тэгээ сүүл рүүгээ зүрх ярмааргүй санагддаг болсон зөө. Тэгэл ээж ингээд яг нөгөө мэрэгэл одоо сүүлд эхэндээ бол таалагддаг байсан бүх зүйл амар гоё ийсэн гэж. Тэгээ сүүл рүүгээ ингээд би ингээд амар ямардаг болсноос хойш ингээд зүгээр л ярмааргүй зүгээр л ингээд нөхөн хаалгаас аваад гараад явж юмар санагддаг усгүй. Тэгээ сүүлдээ ингээд амар уур бор хүрдэг болсон ингээд зүгээр л мэрэгжлийнхээ онцлогийг над дээр амар ашиглаад байна. Тий. Намаа ингээд зүгээр тий ингээд ээж амнаар ингээд санаа зовж байгаа штэ миний охин ингэцгэнгүүд ээж шууд ингээд уншч муншаал биеийн хэмжээр уншч муншаал шууд ингээд мэрэгжлийн үднээс ингээд барыг сэтгэл зүйчийг яг тэгж хандаад бангууд амар ингээд таалагддаггүй байсан. Таалагдахгүй байгаа гэх юм уу? Яг ингээд юмаа нууштэй. Тэнгүүд ээж ингээд мэдсэн байгаа нь ингээд мэдчихээр
ёо би ингээ нууцсан байхад мэдчих юм аа гэж бодоод яаж мэдчихв? Тэр мөрн ингээд жоохон сонж юм уу яг уун ингээд амар даварцсан амьдарч байгаа шүү дээ. Амар намайг ойлгодог гоё ээжтэй. Гэтэл яг л өсвөр насны хүүхдийн зангаар ингээд ойлгомжгүй баймаар ээжтэй огт юм ярмааргүй байсан ч ээж ингээд зүгээр л намайг хараад ингэсэн мэн тэгсэн мэн ингээд мэдчихдэг. Тэгээд хитрхи бас мэрэгжлийн байх нь нэг талаараа амар жоохон хэцүү ч юм уу санагдаад байдаг. Тээдрээтэй ингээд яг охин хүүхд гэдгээс илүү энэ хүн ингээд яг мэрэгжлийн давуу талыг ашиглаад шүү дээ. Илүү ингээд давуу талтай тэрийг ашиглаад намайг яагаад тахаар надад тэр нь жоохон ингээд хэцүү байдаг. Тэгээд хэлэхгүй дээ. Зүгээр л хэлчихгүй тий. Хэлсэн бол ойлгох шүү дээ. Гэтэ би ер нь сүүлийн үед тэгж боддог байсан. Ер нь нөгөө хитрхи яхаа одоо нөгөө охиндоо амар итгэдэг айгуу тийм ойлголцгоо. Би тэгээ сүүлдээ нөгөө ингээд хаяад идэг болсон байхгүй. Нөгөө хитрхи ингээд зуралтаа тахаар би нөгөө өөрөө нэг тэр юуг амар ойлгоод байгаа болохоор тий энэ үн чи бас нэг юм ганцаараа бас алдаг л дээ тий тийм юм одоо юм чөлөөтэй орхгүй хитрхи хичээстэй ингэх хэвээр тэгэх хэвээр гэл нэг ийм нэг занг энэ хүнд ингээд яагаад хараа алдаж болохгүй юм шиг амьдралыг ингээд үзүүлээд ах юм аа тий ингээд хахаар би энэ хүүхдтэй насан туршдаа амьдрахгүй шүү дээ. Мэдээж тэгэл амьдралын ихээр ханижлтаа болоод тэгэл яваад өгөн. Тэгээ тийм болохоор нэг бол одоо муухагаар ярихад би одоо өөд болдог юм насан туршдаа хамт амьдрахгүй учраас тэгэхээр одоо нэг юм сэтгэлийн одоо юу гэх нэг юм хат гэх юм уу да. Зарим юмдаа тийм юмыг охин дээр нь жоохон өгөхийг хүсдэг. Тэгээ тиймдээ ч ер нь жоохон багаас нь нэг юм жоохон хатуу ер нь нэлээ өсгсөн. Яг хоо жоохон өсвөр насны өнгөрөөд одоо яг ингээд миний охин 18 настай болоод ирэхээр нь би миний охин мэдээж хүн ингээл хүүхдээ алахыг хүсэхгүй л дээ. Гэхдээ тэр эрхийн ер нь жоохон нээлттэй орхиол юу яачдаг гэх юм уу та. Тийм бас зарим үедээ хайчдаг тийм. Тэр намайг бидрэгддэг байсан уу? Яг сүүлийн яг одоо ингээл сүүлийн нэг жил мэл ч юм уу ер нь анзаархаар ингээл нэрэл ингээл дуртай амаа хийдгийг ингээл тэгээ харцангуй нөгөө нээлттэй болохоор амар гоё юм найзуудтайгаа андаа очиж хоноход л би бүр амар жаргалтай байдаг. Ганцхан манай ээж л ингээд окей надад итгээд ингээд зөвшөөрдөг. Тэг ингээд бөөндө хамт ингээл лагар магаар ч юм уу ингээл ангаараа тийм зугаалганд явхад манай ээж ингээд надад итгээл намайг явуулдаг. Тэр нь бол ингээд би тэр үдгээр хаан чилдэг юм бод ингээд ээжээгээ атаархуулдаг юм найзуудаа өө ээж ингэж шурчдаг ээж ингэж ячдаг. Тэг яг ингээд хатуугийн хувьд бол ээж ингэ хатуу байсан тэнгүүд яг том болгоно нөгөө багаас хатуу байсан болохоор ингээд айдсан байгаа штэ ингэвэл болохгүй дээ тэгвэл болохгүй дээ гэдэг зүйл ингээд бэчтэй байлээ. Яг ингээд том болоод ингээд элдэн юм турш үзэх гэхэлэр яг ээж далуулна гэж бодогдоод байдаг. Тэгээд одоо л яг тэгж боддог болохоор ч юм уу харцангуй бас яг одоо үрэл нэг ч удаа тоглолт үзэж үзээгүй л нэг бод. Би бол үзмээр байгаа. Тэгээд яг үзье гэхээр за тэг ингэнгүүт нь ингээд яачих чи хэлээ бас айгаад бас юу мэдчих юм биш. Шууд ингээд шууд дараагийн үр шат бодохгүй. Яг за тоглолт үзлээ гэхэд дараа талаа нэг шалгалтын дүн гарахад ээж хараад тоглолт үзэн явсан дүн чи юм гарлаа гэж хэлэх болов гэ тий төсөөлөө дараагийн имийг бодоод тэнгүүтээ шууд өөрийгөө хорчдөг. Тэгээд яг нэг талаараа яг зөв нэг талаараа заримдаа эртэл гарахаасаа өөрийгөө юм яагаад гэдэг. Нэрэл яг ингээд ээж ингээ алдах эрхийг өгж байгаа ч гэсэн би яг наана алдчихгүй дээ гэд амар айчдаг. Тэр нь бол тий. Гэтэ яг ээж ингээ ярихаар сүүл бодож лсэн та намайг нилээ ингээ зөнгөөр хайж маяад гайгүй ингээ татаныг амар тэгэж намайг ингээ байн цагтахгүй байгаа мэдрэгцэн л дээ. Тэгээд яг хуу зүгээр л завгүй байх гэж бодсон чинь нэрэл өөрөө тийм боломж өгсөн юм байна баярлаа. Сайн шүтлээ. За одоо ялахаараа хэдүүлээ яриагаа хамгийн түрүүний агуулга болох одоо бие махбодын өөрчлөлтөө нэлээд холбож байгаа. Тэгээд цаашаа сэтгэл санааны өөрчлөлт рүү оролцъё гэж бодлоо. За таны хувьд одоо ингээд намайг дөнгөж өсвөр насны эхэлжсэн үеэр буцаасаа ээж хүсэж байна. Яг тэр үед одоо ингээд бие махбодд нь ямар өөрчлөлтүүд гарч ирсэн тэр үед намайгийн одоо ингээд байр байдал нь ч юм уу те яаж өөрчлөж ирсэн та анзаарч ирсэн үү? Биений юмныхын талаар хамгийн анх яаж мэдчихсэн танд хэлжсэн үү гэдэг зүйлийн талаар. Ер нь нөгөө юу яажсан бие махбодын өөрчлөлт гэхээр миний охин ч нөгөө 5 дахаараа ингээд төгсөөд шууд нөгөө хятад руу сургууль руу явуулсан. Тэгээд би ч тэгээд амар зоригтой алхам хийгээд охиныгоо явуулсан. Гэтэ тэгэл
ер нь нөгөө тэнцээс сураад ингээд ирэхэд энэ хүн амар бие даацсан. Угаасаа л айгүй бие даацсан хөлтөөсөн учраас гайгүй яваад ирнэ гэд тэнд л амар санаа зовддаг байсан. Тийм шууд үгүй бол тэгээ бие махбодын хувьд болохоор тэгэл одоо мэдээж өсвөр насны охин хөвгтцэн нөгөө хөхн уран тэгэл одоо юу гэдэг нь өөр бас янз янзын дааврын өөрчлөлтүүд явж байгаа шүү дээ. Тэрийг би зүгээр л энгийнээр тайлбарчдаг байсан. Тэгэл миний хүү ингэдийн ингээл ярилцаад тэгээд нөгөө өөрөө би ч нөгөө тэр насын дайраад ирсэн болохоор одоо яг нэг ингэж санагдчихж байгаах. Тэгэхээр нөгөө ээж хүн ч өөрөө эхлээд тэр нөгөө ярилцах боломжийг ингээд өгөөд ирэхээр хүүхэд ч өөрөө ингээд аянд яриад ирсэн. Тийм болохоор би айгүй тийм чөлөөтэй ярилцахыг хичээдэг байсан. Тэгээ биений юм эрэхт нь болохоор би нэг юунаас ч үлээ нэг юм уншижсэн байхгүй. Нөгөө охин хүүхдийн нөгөө биений юм ирэхээр тэр хүний одоо амьдралын хамгийн том одоо салшгүй хэсэг гэж сонсоод тэгээд амар баярлуулах гад тухайн үед нэг жоохон мөнгө зүг мотой айлаа та. Тэгээд нэг чокопа яваад. Тэгээ монла дээр нь зоод. Тэгээд охиныгоо өвлөөлгээд одоо миний охин ингээ гоё эмхтэй хүн бол хахны ингээ талхам нь ирж гин гэд охиныгоо хамгийн анхны биений юм дээр вау. Нэр жишин дээр ярьжсэн шүү дээ тий. Энэ бол ингээ флекс. Яа. Өөр тийм юм байдгүй байлээ гэж. Тэгээ тэр үед навна өөрөө хэлчихсэн үү? Ээжтэй. Эсвэл ээж нь өөрөө мэдээд тэгээ шууд план хийчихсэн үү? Шууд ингээд ээж ингээд тус гарцаа ингээл тэгэл ээж өөрөө нөгөө яг намайг тусч аваад тэгэл. Тэгэл лаа ингээл үлээлгээл ингээл барайл тэгэл чамтай ингээл цааштай ингээл биений юмны талаар яриад шилжилтийн насны талаар хөх ургах талаар яриад гэсэн үг чамд ямар мэдрэмж төржсэн. Ер нь ингээл багаас л угаасаа бараг эхлэхээс өмнө ярьдаг байсан. 4 мөрөв бараг 3 мөрөвтэй би айгүй тийм нэг ингээл явж байгаа хэрсэн хүмүүс болохоор ингээл янз бүрийн ярьдаг. Тэгэл ээж би тэрийг биддэг тэгэл өөр амар их дамсагд нь гарч гүдэг. Тэгэл ээж ингээл өө тийм дамсаг аваад ийм юм аа тэг нэг чи ингэдэг тэгдэг гээл яриад өчтдөг. Тэгэл миний хөгчөнд нь бараг 4-р ангид урууж эхэлсэн байхгүй юу. Тэгэхэд ээж тэгэл өө наа ч уруудаг амар өвддөг харин тий өвддөг юм уу наа чи ингэдэг юм уу гэл тэгэл бүр жоох байхаас л ингээл ярьсан зүйлсэн болохоор ямар ч тийм зочрол байгаагүй гэх юм уу. Гинт ирлээ мэрлээ биш тэгэл багасаа сонсож байгаа. Тэг яг ирэхэд бас нэг өмнө сонссон юм аа тэгэл дахиж жоохон ярьж мараа тэгэл за ингэдэг юм байна тэгдэг юм байна гэл. Тэгэхээр бол нэг тийм айд сандарсан байхгүй хоорондоо ярилцчихдаг байсан байна. Тийм тэгэл өвдлийг өөрөөсөө төсөөлөг байсан. Тийм жоохон өвдөг гэ тэгэл би за жоохон өвд юм байна гэж чи яг өөр төр гэж амар өвдөв өхмээр санагдчих. Харин яг ингэж өвд юм аа. Тэр бол жоохон сүрпризсэн. Одоо ингээд ээжүүд охинтойгоо харилцаан дээр ялангуяа иймэрхүү сэдвүүд шилжилтийн нас өсвөр нас чинь бие махбодон дээр ингэж илэрдэг гэдэг зүйлийн талаар ярилцах гэхээр ээжүүд бас өөрсдөө ингэ нэг жоох ичдэг ч юм уу санаа зовдөг. Тиймэрхүү кейсүүд одоо ингээл их байна л та. Тэгвэл та хамгийн анх тэр сэдвийг одоо бүр жоохон насны хэлж ярьсан гэж шүү дээ. Анх яаж хөндөж ярьж байв. Тэгээ цаашдаа намандаг ингэж гоё чөлөөтэй ярих үед нь тэрийг та яаж одоо ингэж дэмжиж ярьж ийсэн гэдэг талаар манай эцэгчүүд бас сонсвол тэрнэр таны туршлага юу байсан бэ? Яг хөө тэгэл дахиад тэр чинь мэрэгжлийн онцлог. Тэгээд яг хөө ер нь бол би тэгэж боддог байхгүй. Ер нь тэгэл нөгөө анханасаа нэг охин хөвгттэй байх юмсан гэж боддог байсан болохоор тэгээд миний мөрөөдөл биелсэн болохоор би тэгэл бүр амар яг найз шиг л байхыг хичээдэг. Тэгээд одоо юу ч болж исэн. Одоо битэр чинь ер нь нэг юм ярилцдаггүй сэдв гэж урмаар байхгүй. Бүгдийн л ярина. Тэгэл одоо миний охин чинь ингээд 18 хүрсэн. Тэгэл тийм болохоор бэлгийн харилцаа одоо юу гэдیں те. Тэгэл бүх талын сэдвэр ярьдаг. Гэхдээ бас зарим үедэр мэдээж бас нөгөө хүн чинь одоо юу ямар амар найз нүндээ ороо яриад тах чинь бас зохимжгүй шүү дээ. Тийм болохоор яг би эргэн тойронд байгаа одоо жишээ найз нөхөд ч юм уу тийм хүмүүсийг анзаараад тахаар нөгөө өөртөө ингэж одоо санаачлахыг гартаа авч одоо ярилцдаггүйгээс болоод энэ асуудлууд үүсээд идэм болов гэж бодоод идэг. Мэдээж одоо яг эрэгтэй хүмүүстэй мэдээж аав нас ярилцдаг бах. Охтуудтай бол харьцан ээжүүд нь л нэлээ ярьдаг бах. Тэгэхээр хүн өөрт нь одоо юу гэдэг амар сайн итгээд тэр ээж нь өөрөө эхлээд ярилцах одоо тэр юугийн нюансыг ингэж эхлүүлж ярихгүй бол тэр чинь ямар анх удаа энэ хороод ирж байгаа хүүхэд чинь мэдгүй шүү дээ. Тийм болохоор эхлээл хамгийн эхний цэгийг
ээж таав таал үгүй шүү гэдэг л. Тэнгүүд одоо намнаас хэлсүүмээр байгаа байхгүй. Ээжтэйгээ ярилцахад юу нь хамгийн чам таатай амар санагддаг вэ? Ярилцах тэр боломжийг чамд юу бүрдүүлж өгдөг вэ? Ээжийнхэн зүгээс. Нөгөө шүүдгүй сонсдог юм уу? Ингээд угсаал миний ээж болохоор тэгээ юу ч ярьсан ингээд чи инглээ тэглээ ямар сонь зантай юм антай юм ч юм уу. Жижиг сайжиг тиймэрхүү ингээд за бүх зүйлийг яг 3 дахь хүний өнцгөөс хардаг. Тэг ингээл намайг сонсоол тэгэл яриад амар тайвширч мавшраал тэгэл амар гоё идэггүй жижиг сайжиг бүх юм л ярьдаг болохоор сонсч өгөөл тэгэл ялчгүй энэ хүн ингээд өмнө нь ингээд миний насн дээр байцсан тэгээ тэрийг даваад гараад ээж хүн болцсон учраас зөвлөгөө нь үнэхээр ингээ яг амьдралынхаа өөрийнх нь туулсан тий. Тэгээ яалчгүй би угаас энэ хүний л хөхөд тэгээ алин бодносоо хол ондохгүй гэдэг шиг яг л энэ хүний ингээд туусан зүйлтэй адилхан зүйл туулзаагаа гэдэг өнцгөөс ер нь аль болох ээжийнхаа тэр ярьж байгаа хүмийг ингээд ингэсэн мэн ээж ингэсэн мэн дүнгууд би ингэх юм байна гэдэг зүйлийг айгүй боддог. Тэгэхгүй л ингээд бас ямар төсөөлөх нэг асуудал дээр гарцчихаар амир ингээд яах бол гэдэг айдсан байгаад болохоор яаж ч ингээд ээжтэйгээ ярилцаад ээж дижсэн байна. Тэр ийм байх боломжтой байна да гэдэг өнцгөөс асуудлаа шийдвэрлэх ч юм уу. Тиймэрхүү байдлаар. Тэнгүүд одоо ингээд хоёрын ярилцахаас одоо ингээд ярьж байгаа зүйлээс харах юм бол одоо эцэг их маань өөртөө тэр охиныг сонсох, тэр хүүхдийг сонсох, тэрийг бүрдүүлэх ёстой. Дээрээс нь шүүмжлэлгүйгээр сонсож, шүүмжлэлгүйгээр бас ярилцах ёстой юм байна гэсэн маш гоё ингээд агуулгыг гаргаж ирж байгаа юм санагдлаа. Тийм. Нэг загнаад чи ингээ өстө тгээ өстө гэхэд дахиж ярмааргүй санагддаг. Тэгээ нэг бол ингээд ярьчаад за ээж нь хүнд ярихгүй яахгүй гэд ингээд сонсож байгаа шүү дээ. Дараа нь ингээд буруу зүйл хийн шүү дээ. Мэдээж ингээд за муу авах ч юм уу, аяг хаглах, аягаа угаахгүй мартах. Тэр үеүүдэд яг ингээд ярьчвал дахиж ярмааргүй санагдах байдаг. Ер нь бол угасаал цагнанда угасаал шүмжлэн. Тэгээ шууд чи одоо ингээд за би нэг бандад сайн болцсон гэж ярьж байханд одоо ингээд итгэж ярьж байгаа шүү дээ. Тэнгүүд дараа нь ингээд янз бүрийн асуулт гарангуут ёо чи ингээд банд яриад яваадсан юм зү. Тэрний хооронд ингэхгүй байсан. Гингүүд миний өмнө ярьсан юмар намайг боож штэ. Тэгэл дахиж ярихгүй тэр сэдв хаатай. Таадаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар ер нь тэгэл найзуудынхаа ээж авыг харахаар ч юм уу өөрөө ч яг тэгж боддог. Имээ тас ингээл юм байна. Имээ дараа нь тэргээр боож модохгүй тэгэхээр имээ ярихгүй. Тэгж тантай ярихгүй. Ээжтэйгээ ярина. Тийм. Гэтэ яхаа тэгээд хаяа ингээд ээжиг юм гомдоогоо за ер нь за нэг тиймэрхүү гэхгүй. За тэрийг дараа сэтгэл санаа дээр гоё яри те. За манай уянгаагч ер нь охиндоо бие махбодоо хайрлах тухай ер нь бол юуг зааж сургадаг вэ? Ялангуяа ингээд бие махбодоо хайрлах тухай энэ яг энэ шилжилтийн нас ч юм уу те өсвөр насны дээр юуг та илүүтэйгээр ариун цэвэр тал дээр ч гэдэг юм уу те юуг та илүү охиндоо зааж сурахыг хүсдэг вэ? Яг юу яадаг нөгөө яг нэг толгоонд нэг орж ирж байгаа юм байхгүй. Ер нь ингээл байнга ингээл ярилцдаг болохоор заастаа ингэ тэгэл нэг тэгээд байхыг хүсээд байдаг. Би өөрөө тийм юмд жоохон дургу болохоор хитрхи нэг юм ингээл барих гал одоо чи яг ингээл чи цэвэрч явах хэвээр ингээл. Тэгтээ тэгвэл өсөөгөө энэ хүн чи тэгэл өөрөө л юмаа хийгээл ингээл явна шүү дээ. Тэгэхээр ингээд бүх юмд нэг оролцоод байхыг хүсдэг. Тэгээд яг юу л яадаг нөгөө миний охин ч жоохон юу нэг юм жоохон эмо ахгүй юу нэг эмордаг. Нэг загсны орд морттой л жоохон холбоотой. Тэгээ эморчих гэдэг. Жоохон эмор гэдэг. Тэгээд яг нэг юм айгу тийм цайлхан ер нь нэг юм тийм юу гэнэ одоо нэг юм сэтгэлийн хөдөл айгу өндөртэй хүүхд тахгүй. Тэгээд тийм болохоор жоохон тэр тал дээр нь л би жоохон айгу жоохон санаа зовоод байдаг. Энэ уулгүй хэлэхэд нөгөө мэдээж ийм хүнтэй эргэн тойронд байгаа хүмүүс нь миний охиныг эвдчихвэдэ гэдэг амар хүрээлэл гэдэг зүйлтэй хаа. Тэгэхээр яг би ингээ нөгөө найз нөхдийн юу шууд хилчдэг бай номнаа. Энэ юу н жоохон тийм хүүхдээ шүү. Энэ юу нэм хүүхдээ шүү минийхөө гэл ингээл хитээц түн хин одоо хань болох вэ? Хин өөртөө юу болох вэ? Чи өөрөө өөртөө одоо эзэн найз юу гинтэй тийм байна. Тэгээд яг хаа мэдээж одоо найз нөхдийн буруу шах ухаалтай. Тэгтэл ер нь тэр хүрээл тийм нөө муу хүмүүс одоо эргэн тойронд нь амьдрал чинь тэгэл ирээн бараантай учраас одоо тийм зүйл миний охиныг эвдээд шаналчихгүй тий. Тэрнээс жоохон амар байдаг. Тэнгүүд одоо яг санийн асуудлыг
нам нь бол яг ээжийнхаа доторхыг мэдж байгаа юу байгаа, мэдэхгүй байгаа ч юу байгаа. Магадгүй ингээд эргэн тойронд хүмүүс нь ийм байх шүү, тийм байх шүү, ингээрээ тэгэрэй гэж хэлж байгаа юм чамд юм ямар санагдав? Тэгэл яг уу мэдээж сонсон шүү дээ. За нэрээ тгий санагдсан байна да гэдэг. Яг уу бас шууд яг ээж хийснээр ингээд найзлага болж болохгүй л зүгээр л ингээд найзуудтайгаа ингээм байдаг. Тэгээд бас ээж нэг гоё юм ингээд манай найз нарыг амар сайн мэддэг. Тэгээд ер нь бол ихтэй нь бараг ингээд манай найз ээж амар туртай. Өө уянгаагчдэр очиж юм ярил л та. Өө уянгаагч гэртээ байгаа мó орё л доо. Би минь өвцөн гэвт өө тийм өвцөн очи эргэн мэргийгээд тэдрэн амар гоё. Тэгээд ээж ингээд яг одоо ингээд сая ярьж байгаа сонсоход ингээд надад санаа зовдөг болохоор манай найзтаас ингээд ер нь бол тотон нойр идэм байна да. Тэр иттэй ингээд бас юм хумээраа хамт байдаг нь тэдэрт амар гоё тийм safety санагдаж мандагддаг нь ээжтэй бас тийм ер нь тэдэртэй ингээд ээжийг ярилцуулаад ячаар надад ч ээж би ийм хүмүүстэй найзалж байгаа шүү эдэр юм шүү гэд мэдэгдүүлч тэгээд сүүлийн үед бол би амар ямартай гэхдээ тэгээд ээж хилдэг ч гэсэн тэгээд заримдаа тэгээд үгийн нэг авдаг юм дөө. Яг л өсвөр насны хүүхдийн юм шиг яг боддог за ингэж энэ та гэсэн ч гэсэн тэгэл за яг хэрвээ тех ёстой бол би тэгээд өөрөө тэрийг мэдрээ туулах ёстой доо гэж заримдаа бодоол орхиол тэгэл ахын аваад хайхын хаяал тэгэл тэг дотроо бодоол за иймэрхүү байна да тийм байна энэ хүмүүс надад ингэж хандж байгаа юм байна ер нь иймэрхүү юм байна үнний ортой юм байна тийм юм байна гэд дүгнэлт хийгээл өөртөө авчдаг тэгээд бичдэг та. Эсвэл хөөх яваад хоёрыг суусан зүгээр. За одоо тэгвэл хэдүүлээ ингээ яг сэтгэл санааны өөрчлөлт гэдэг сэдв рүү орё гэж бодсон юм эндээ уяад өсвөр нас гэхээр хоёрын хоёулангаас чинь би асууж байна л да. Өсвөр нас гэхээр яг сэтгэл санааны хувьд яг юу үзэж туулд юм шиг яг өсвөр нас гэхээр яг юу гэж толгойд чинь буудаг вэ сэтгэл санааны хувьд. Тэр үндсгүүд охиндт нь илэрч яав уу? Танд илэрчсэн зүйлийг ээж нь ойлгож яав уу гэдэг зүйлийг асуумаар санагдаа. Яг өсвөр нас гэдэг сэтгэл зүгээр нь юу гэж ойлгодог вэ? Яг юу л да. Нөгөө өсвөр наснд чинь юм олон талын юм амар их орж ирдэг тий. Одоо жишээ нь бэлгийн байдлт байна тий. Тэгээд яагаад байгаагаа ойлгохгүй байна. Эргэн тойронд байгаа хүмүүст итгэл төрөхгүй байна. Гэл одоо зөндөө юм гарч ирнэ. Миний хувьд ч гэсэн тийм зөндөл одоо яг тэр миний өсвөр нас тийм л байсан тий. Тэгээд дайлж болох би нөгөө өөр дээр авч исэн мэдрэмжүүдээ гэх юм уу да одоо сэтгэл санааны хувьд одоо гарч исэн одоо тэр нэг өөрчлөлтүүдээ мэдж байгаа учраас нөгөө номноо дээр одоо гарч байгаа өөрчлөлтүүдийг одоо ер нь жоо ойлгох хичээдэг. Тэгээ яг зарим үед мэдээж би бас энэ хороод анх удаага ирж анх удаага ээж болж байгаа болохоор бас алдаа оноотой юм зөндөл байдаг л баг. Тэгтээ одоо юу гэдэг нөгөө тэр нэг мэдрэмжүүд би тэгж яхаа тэгжсэн болохоор миний охинд бас тэгж байгаа ах. Тэгэхээр тэр үед нь ингээд чимээг орхичи. Тэр үедэр нь жоохон чиглүүлж өгөөд нэг юм үг хатуу нэг үг хэлжүүл нэг толгоонд нь ёг гэл нэг юм орох бах гэд нэг жоохон тактиктэй үздэг гэх юм уу да. Нэг ер нь жоохон тэгдэг. Ер нь айгүй сайн итгэхийг хичээдэг би. Бүх юмд. Одоо бүх юмд нь итгэжээж одоо энэ үн чинь одоо өөртөө итгэлтэй байх тий. Одоо шийдвэр гаргах гэдэг бүх одоо юм сэтгэл зүйн онцлогуд нь ингээд задарч өгнө шүү дээ. Өөрийгөө олоход нь туслана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь айгүй сайн итгэхийг хичээдэг. Яг зарим үед мэдээч энэ чинь бас дөнгөж ин хороод шүү дээ. Одоо л 18 хүрч байгаа. Өчнөө одоо тэгээ энэ эргэн тойронд байгаа хүмүүст хичнээн ямар ч хүмүүс таарлахыг одоо би таашгүй тий. Тэгэхээр одоо тэгэл тэр бүхэнд нь л галлаа юу гэдэг яг өөрийнхөө тэр авч исэн мэдрэмжүүд надад таарлаж исэн одоо зовлон жаргал одоо бүх юмыг л одоо дотроо нэг юм анализ хийж байгаа л тэр нэг дүнлэлтүүдээ ерхий ойлгож авсан юмнуудаа охиндоо ингээл зааж зөвлөл хичээдэг. За намайг ер нь миний зүйлэг өөрөөхөө л өсвөр насыг харахад ингээд амар эм уралтай л амар ингэ сэтгэлээр унаал тэгээл гутраал. Тэгээ ер нь зүгээр л яг одоо ингээд яг одоо яриа гайг болж байгаа дүгнэхээр ингээд зүгээр л би ингээд хүмүүсийг ингээд алтгаас амар айдаг. Тэг ингээд хүмүүстэй л ингээд олон хүнтэй л хамт ингээд бужигнаал амар жаргалтай байхыг л боддог. Тэрнээс чи ингээд
хүмүүс ингээл муудал байхгүй болмолоод ингээл салж малаад болж молонгууд ингээ надад амар хэцүү байд ингээл тэр хүний орон зай үүссэн би нэг юм амар хурдан тасчих юм шиг тэгэл ингээл орон зай барин зай байхгүй болцохоор амар хэцүү болж хандлагдаг. Тэгээ ягаад ч юм амар гомддог. Амар ингээл хэцүү бүр ингээ за зүгээр бэгээд ингэсэн ч гэсэн ингээд ерөөсө болохгүй аахгүй. Тэгэл ямардаг ч гэсэн тэгээ сэтгэлээр ондог тийм. Тэнгүүд одоо ингээд сүүлд ингээд яг өнгөрсөн жил 2 сарын 3-нд тэр нэг муухай өдөр 2 сарын 3-нд гэж шүү. Тийм ер нь 2 сарын 3-нд яасан. нөгөө Тэгээ ер нь л ингээд би ингээд сансахгүй. Тэгэл тэр ингээд за зүгээр л үргэлжлэн салт байгаа шүү. Тэсэн хэрнээл тэр бүх зүйл ингээд амар. Тэгээ манай багш тгийж талцсахгүй. Чи ингээд нэг юм ч болохоо байчвал амар ингээд нэг юм ч л болохоо байчвал тэр юм ч болохоо bijвал нөгөө юмда тэрийгээ орооцолдуулаад тэрийгээ бас болохоо болгох бүх юмаа болохоо байлгадаг. Зүгээр л ингээд чи өөрөө нэрээ тэгсэн чинь тэгсэн. Би яг ингээд өнгөрсөн жилээс хойш ингээд зүгээр л би ингээд юу ч хийх хүсээгүй. Тэгэл тэгсраа тэрэндээ амжирсаар агаад бүр л ингээд удах тусмаа амар хэцүү болоод зүгээр байгаа юм шиг байсан ч бүр хэцүү болоо. Тэгээ яг ингээд бүтэн жил ингээд амар сонирн байсан. Тэгэл тэрийг яг одоо л өө яна дүм гарах гэсэн чи гинт өө яна би чинь нэрээ сурагч юм билүү дээ тэтэр харсан чинь яана юу игээ сучлаа гэж харахаар ингээд эморцоо сууж байгаа байхгүй. Тэгээд сүүлд ингээд өөрөө бас ингээд мэдгүй байхгүй би яагаад ингээд байгаа болоо гэж би бас өөрөө зөндөл асууж байгаа ингээд ээж мэж багш маш бүхэн асууж байгаа чи яагаад ингээд байгаа ингээд тэнгүүд би бас өөрөө зүгээр л мэдгүй надад ингээд мэдгүй би зүгээр л юм байгаа гэдгээс өөр ингээд хариулт гэх юм уу тийм юм надад байхгүй байгаадсан. Тэгэл ээж мэж ингээд бити ингэж хүн дээр тусгаж авчи хитрхийн ингээд гүн гүнзгий яагаад нэгээд тэнгүүд за би юм байгаа юм би болоо гэхээр яаж болох мэдгүй. Угасаал надад тэгэж мэдрэгдээд байгаа юм чинь тийг санагдаад байгаа юм чинь миний тарих бодоод байгаа юм чинь те нэг үл ингээд за бодгоо байя гэж марцсан бахад оройн ингээд зүүдэлж мүдлээ заавал тэр нэг асуудлыг тэр нэг хэцүү байгаа цаг үеэ мөчөө ч юм уу бүх юмтайгаа холбоол бүх юм маань болохгүй байгаа юм шиг санагдал тэгэл ямардаг. Тэгээд яг сүүлд ингээд ямардаг. Тэгээд ямар хөслөө өөрөө урддаг. Тэг яг ингээд амар их ингээ хайрладаг халамжлуулдаг хүмүүс унд байсан байгаа байхгүй миний ээжүү те ээж мэж гэрийнхэн тэмүүл ингээл багш магш те намайг бүр амар ихлэж мөрчлөл тэр хүмүүс ингээл намайг амар хайрлаа зөвлөгөө мэдээлэл өгөөл гээл бас зарим найз нар маань ингээл тусалт дэмжээл те тийм бахад тэдрийг хүртэл ингээл хаян байран цүн ингээд хэцүү байгаа зүйлээрээ л төвлөрөөд юм орчдөг тэгээд яг өөрөө бас тэгдэгээ ч юм уу эсвэл цанаасаа л яг тийм хэмжээнд төрөөд байдаг тэрээга тэгээд том болох тусам өөрөө тэнцэнүү олж мэдэж тэмцэх л байх цааш та. Гэтэ дахиж ямархгүй гэж хэлэхгүй. Тэрхээ бас нөө юу л да. Заавал би ингээл ямарх ёсгүй гэж бодоод байвал тэр энэ чи зүрхтэн бүр гайх шин одоо юу вэ энэ юм чинь ингээл бодож тэ. Тэр хитрхээ юмд бас нэг юм туйширч бас болохгүй л дээ тэ. Мэдээж бас юм ингээл 18 нас хүн бүхэн угаасаа дурлалдаг. Мэдээж дурлал бүхэн амжилттай байхаар үгүй тий. Би бүр хэлдэг байхгүй минийх одоо оюутан болно. Хаан мянган хөвгүү залуучууд гарч ирнэ. Тэр нь битээ одоо санаа зов тий. Бүр наад асуудал чинь зүгээр easy. Чи бүр дараа нь одоо тий миний төрөндөө тэгээд тэр болгоно битэн ингэж амар гүн гүнзгий хүлээж ав гэд. Тэгээд заримдаа чай чин заримдаа тэгээд шүү гэлээ. Тийм тэгэн штэ тэгэл гүчиж одоо яацын гэж тэнгүүч чаа. Миний охины ангийн багш нь гэрэл туяа гэд багш байдیں۔ Тэгээд тэр багш маань миний охид ч одоо нөгөө ээж нөхгүй баран нөгөө ээж. Тийм тэгээд айгуу сайн миний охинд ингээл хайн болол тус болол одоо бас надад ярьж чадахгүй бас мэдээж хүн ч одоо ээжигээ хайрладаг л ахaltaа ингээл янз бүрийн яриад хариж одоо санаа зовж гэж бодд юм уу. Тэгэж боцсон юмнуудаа багштай ярьдаг юм шиг байна. Тийм тэгээ би ч бас багштаас хөрх ярина шүү дээ. Навна. Цаад нөхөр чи ингэсэн шүү гэж битэрч бас хөрх ярина тий. Тэгээд ер нь бол яг хөө ингээл би номнод ганцхан л юм хэлхийг хүсдэг. Зүгээр л ингээл яг тэр нэг насанд таарлаж байгаа одоо тэ нэг жаргал байна, зовлон байна, тэр эморлт юу гэдэг бүх юм нь угаасаа л чи туулах хэрэгтэй юмнууд тэ. Тэгэхээр тэр бүхэнд ингээл нэг хитрхи амар бүр ингэж гүн хүлээж битээ аваасай л гэж боддог. Тийм. Одоо
өсвөр насны хүүхдүүд ээжтэйгээ ерөөсөө эцэг эхтэйгээ ер нь бол зориглож ярьж чаддгүй зүйлийнх нь нэг яалтчгүй гэсэн хайр дурлалын асуудал, эрхэл төхөрлийн асуудал байгаа байхгүй. Тэгээ сая хоёрын яриаг ингээд сонсоод яг тэгж хайр дурлалын талаар хөндөгдлөө л дөө. Тэнгүүд ингээд өсвөр насны хүүхдүүд угаасаа зориглож ярьж чаддгүй. Тэнгүүд намунаад энэ талаар ярих нь ер нь ямар байдаг вэ? Ер нь л ингээд яг уу хамгийн том асуудал гэвэл нөгөө нэг ээж наавтайгаа ч юм уу ойлголцох ээж аваасаа хайдаг нэг том шалтгаан нь яалтч нөгөө дүүн сурлагын асуудал байгаа байхгүй юу. Тэгэл хайр дурлал эдэр ярангууд чи хичээл хийхгүй чи юм марьлаа гэж загнах үү дээ гэж юу нь бол айдаг. Заримдаа бас ингээл яг уу одоо бол би ширэлсэн хөө. Тэгээд нөгөө нэг жоохон бахта нэг амар хайр дурлал ярддаг байгаагүй тэгэл жоохон их дөрөг терапевт гэж боддог гэсэн юм уу. Тэгээ бэн аваа тоох гэж даад хайрын зооч мож гээд бус хүмүүсийг л үерхэлдэг гэсэн. Тэгээд яг зүгээр ингээ төсгөөсөн чинь бас л гэрлээ өчлөхгүй ингээ чи үерхэж гэх. Тэгээл би дэлжамж жагаал тэр хүнтэй танилцаал хүнтэй юу тэр нэгмтэй танилцаа. Муугаа тэ. Тэгээд сайхан л байсан. Шүү дээ. Одоо чи тэгэл би зүгээр лээс ингээсэхгүй би ингээд би ихлэ зүгээр л ингээд танилцсан чи ангийнхаа хөтөд танилцсан шээ. Тэгэл ингээл дэлжанжаагаад тэгэлээс лөө би тэгсэн тэгээд дэлснэс зээж ингээд айл өгт гомд байхгүй яах гэдэг чигээ шууд байхгүй. Чи ингээл ялч чи ингээл ийм сонио ингээл савлгаатай байж байгаа л гинт өөр гой банд гараад өвчнө банд гомдооч штэ. Бити ингээд одоо яг тийм хайр дурлалын харилцаатай шууд ингээд үерхэх болоо гэж тэгсэн. Тэгэл би би гомдоохгүй дээ гэж бодож жагаад тэгээд өөрөө дахиад аяг. Тэгэл леморол тэгж байгаа л бутаа нэлцдэг байхгүй. Тэгэл ээж ингээ ярьдаг. Тэгээ амар гоё юм ингээд ээж ингээд яг уу зүгээр л ярьдаг гэсэн хөө тэр бэн таалж байгаа энэ амар хөөрхөн ингээд найзуудтай хайр дурлалыг амар хэрэгдэсгүй. Тэр сайн гинэ энэ сайн гинэ тэр надад сайн штэ би тэрэн сайн штэ гэл. Гэтэ би тэрийг жоохон тэгж боддог мод тэр даанч тим юм гэл амар их тэгж ангийнхнагаа амар хэрдэг ер нь бол тэгж жагаад өөрөө яг тийм аль бие басны тийм хүн сайн болоод тийм харилцаатай болонгууд ээжтэйгээ ярьцаа штэ нэрээ тэгсэн шмэгсэж гээ. Тэгэл нөгөө нэг гарч марж орхоор ингээд бас ээж сайн. Тэнгүүт чи чадчихъя. Тэнгүүт ээж бас нэг хоёр удаа бичижсэн. Ана би ингээд номноо таамд гадуур гарч болох уу? Хамт хоол идэж болох уу? Гингүүд ээж ингээд өдөөсөн. За бурхан ч юм байна гуйлтайгүй хэлээд за тэгээ битээ өрөөтөрөө гэл. Тэгээ тэр мөр нь бол амар гоё. Нөгөө нэг хинтээ уулзаад байгаа нь мэддэхгүй биш мэдэж байгаа тий. Тэгээ харьцангуй тэр хүүхд ч бас амар ингээд төлөвшөлтэй зөв хүүхэд учраас ээж ингээд бас итгэж байгаа нь надад итгэхгүй бол бас яг танихгүй хүнтэй уулзчихвал. Гэтэ би ерөөсө танихгүй хүнтэй уулздаг л тий. Би танихгүй хүнтэйгээ танилцдаг. Дандаа таньдаг хүнтэйгээ. Тийм. Тэгээд сүүлд яг ээж эрэгтэй хүнээс олж ууралсан нөгөө нэг би нөгөө ангийнхаа банттай нэг өвөл хайл тарцахгүй. Тэгээл орсон дэрцээ өө надад юм уу би гарч ирэх чийж амар уурлаад тэгэж хаах удаа ингээд яг өмнө ингээд нэг л хүн байгаа штэ. Тэгэхэд ингээд ээж нэг ч удаа ууралж байгаа бүр тэгэж амар уулж чийж бүр хаах удаа яах гээд байгаа гэж ууралсан байхгүй. Тэр ингээд би бүр ингээд хийжсэн ингэж ууралт юм хата гэх. Яалт ч ээж охт тэр хүүхдийг танихгүй байсан болохоор тийм одоо сэтгэл хөдлөл арга гişэн гаргасан баг та гэж үзсэн. Тэр үед нь та ямар учраас тэгсэн? Үгүй юу тийм яг сайн номног хэлдэг зүйлээ би тэр хүүхдийг мэдгүй байхгүй ямар юм бэ гэж мэдгүй. Одоо тэр өмнөх нөгөө миний охины ч нөгөө үргэлжлэсэн хүү болохоор аав ээжийн би тань дүүн миний манай баг охины ангийн хүүхэд найз чинь одоо ер нь мэдээд байна шүү дээ тийм тэр өвөл тэр нэг одоогийнхаар харилцаад байгаа юм шиг байгаа тийм тэр хүүг бол би танихгүй тэгээ би нэг таарлцсан байхгүй тэгээ таарлцсан чинь нэг юм би ингээ хүний өдөөс ихсэлж харж чаддгүй хүнээс юм жоох айдаг. Хүнтэй ингээд нэг ингээ гоё мэдлэлцтэй ингээд ийм хүнд амар дуртайхгүй. Тэгэхээр нэг анхны нэг сэтгэл надад анханасаа жоохон таалагдаагүй. Тэгээ магадгүй би тэр үнийг бас мэдхгүй ээжэж одоо ийм тийм гэж ярьж болохгүй л дээ. Гэхдээ зүгээр нэг тийм анхны төрсэн мэдрэмж нэгд тийм хоёрт танихгүй тэгээ гуравт мэдгүй яагаад ч юм бэ охиныгаа амар харамсан тэр өдөр. Тэгээд амар нэг сонир би өөрөө хүртэл гайхсан. Өчтөө яагаад гинт амар би ууралж юу гэж бодоод тэгснэ. Тэгээд тэр айсараа шууд тэр чигээр уурлаа. Ингээл явцаа. Тэгэхээр хоёр талаас ингэж харсан байх юм шиг. Тийм. Тэнгүү дууганд тэр өгч ингээл амар ингээд зүг болсон нээлттэй өгөхгүй тийм ингээд ээжийг хараад угаас амар айсан гэсэн. Өмнө нэг ууралсан тэгээд дараа нь харахад ингээд бантаа доошоо хараад өнгөрсөн гэсэн. Ууг нь л амар бас. Би өөр айгүй сонголцтой. Одоо ингээд өсвөр насны хүүхдтэй эцэг эхчүүдийн одоо ярьж байгаа зүйлийг ингээд дандаа ингээд бүгд намуу нааш ч юм эсвэл ингээд бүгдээрээ ингээд яг ярилцъя гэхээр ярьдаггүй хүүхд бас байдаг.
гэж юм л та манай эцэгчүүд. Би ингээ хүүхдээ ярмаар хахад юу ч ингэ ярихгүй байна. Тэнгүүд намайг шилэх юм бол хайр дурлалын асуудалтай болоо. Тэгээд тэр нь ингээд магадгүй өөрт нь нэг зүйлийг мэдрүүлээд тэгээ гутарсан байгааг зарим эцэгчүүд бол мэдэхгүй байгаа, анзаарахгүй байгаа. Тэнгүүд та магадгүй тийм хүмүүс хэрвээ магадгүй намайг тийм байсан бол тэр ингээд гуниглж байгаа нь ч мэддэхгүй, эморж байгаа нь ч мэддэхгүй, баялж байгаа нь ч мэддэхгүй байсан бол та намайг яаж ярьж гойсон бэ? Тийм эцэгчүүд ер нь бол айгүйх байд юм байна л да. Яг охин нь ярьдаггүй, мэддэгддэггүй, яг хитлээ ихээр ингээд хаана юу гэж байгаа мэддэгдэхгүй ч юм уу тийм нөхцөл байдал байсан бол та тийм эцэг эхчүүдэд юу зөвлөх байсан бэ? Эсвэл магадгүй та тийм нөхцөл байдал байсан бол юу хамгийн түрүүнд хийх байсан бэ? Би зүгээр ер нь айгүй ажиглалт хийх баг. Айгүй сайн ажиглана. Ямар одоо би амар уурлаад ингээл гүчи яагаад байгаа ингээл тий одоо яг яагаад ингэ шууд уурч муурлаад тэгээ тэр гаргаж байгаа реакшнийг амар харах байсан байна. Нэг бол амар гоё таймнаар яриад нэг бол одоо өөртөө тулгамдчихсэн айгүй тийм нэг юм хэцүү насны ч юм уу нэг тийм дурсамжийг ч юм уу ярьдаг ч юм уу өөртөө тохиолдсон нээн гэсэн үг шүү дээ. Ээж нь ингээд ийм юм болж исэн ингэсэн тэгсэн ч гэдэг юм уу ингээд ийм юм яриад ер нь айгүй ажиглал тэгж байгаа л ер нь ингэсэн байгаа юм байна гэж бодох байсан баг. Тийм тэгээ мэдээж одоо эхлээл би ер нь нөө томчууд л алхам хийхгүй бол хүүхэд хизээч алхам хийхгүй л гэж боддог. Тэгэхээр нөгөө эхлээл ажиглал хэрвээ номно магадгүй тийм татгшоогоо ч юм уу одоо ер нь тийм хүүхэд байсан бол ер нь аяга ажиглалт хийгээл тэгээ гаргаж байгаа реакшн дээр нь дүгнэлт хийгээл тэгэл харилцах байсан баг. Тэгээд одоо бусад одоо мэдээж аав ээж нар гэх юм уу ээж нар бүгд над шиг одоо биш шүү дээ одоо магадгүй тийм хүүхдүүд нь гэсэн одоо миний охин шиг биш шүү дээ. Тэгэхээр одоо яг эхлээл одоо янз бүрийн л байдлаар одоо болцоонд явах ч юм уу гоё кино үзэх тий цагийг гоё хамт өнгөрөөх одоо тэр хүүхэд гоё зураг мураг зурж ер нь зураг зурах чинь хүнийг аягүй гоё тайвшруулдаг шүү дээ тий. Тэгэхээр ингээд зураг мураг хамтдаа зурж мураал гадуур гоё зугаалаад дэлгүүр хэсэж мэсдэг ч юм уу тий. Тэгээд охтын өдөр мөдөрч гэдэг юм уу гэр бүлийн гоё юм одоо агаар салхин таардаг ч юм уу тий. Одоо нэг тийм л алхам хийх байсан байх л гэж бодож байна. Тэгж хийгээсэй гэж үнэсдэг. Айгүй сайн хүүхдээ сайн сонс тий. Хүүхдтэйгээ айгүй тэр нэг юм гарц нь хамгийн эхлэлийн түлхүүрийг тавих хүн л та өөрөө тий. За магадгүй бас нөгөө дээр нь хэрэг одоо ах эгч байдаг бол тий ах эгч байдаг бол тэр ах эгч нар бас нөгөө дүүдээ одоо тэр зөвлөгөө өгч юм ярилцдаг ч юм уу тий тийм магадгүй тийм байгаа. Тэг яг одоо би ч нөгөө доор нэг эмэгтэй дүүтэй шүү дээ. Тэгэхээр манай охин ч юм болохоор манай дүүтэй нэлээр анх одоо би одоо номног надаа тэрэн дээр байг гомддгоо би хэлчихгүй энэ нөгөө анх нөгөө нэг эрэгтэй тэр нөгөө найз хүүгүнтэйгээ үнсэлцснийгээ надад хэлээгүй манай дүүд хэлсэн байсан тэрийг би сонсоод бүр үнэхээр шокнд орсон ямар муухай тэр өстө муухай мэдрэмж байсан би одоо хүртлээ тий одоо хүртэл энэ сэтгэлд уяатай би тэгээ байнга номнод хэлдэг чистэ тэрийг надад хэлсэн байсан бол хоёулаа өстө кул ах байсан тэгвэл тэр үед намайг яагаад ээжтэй хэлдэг вэ тэр чинь ингээд жоохон хичсэн юм харин тийм тэр чинь өмсөлцөл биш зүгээр л өмсөх байсан заяа арай гэж наа чинь жоохон левел дэшээ зүгээр ээжэд хэлвэл нөгөө нэг одоо тэр хүүхдээ чинь ингээл амар зүв сайн хүүхдээ тэгсэн маш тэ тэнгууд ингээд битүүр ингээд нэг нэгэн үнссэн ахнуус л ийцэн гэх юм бол ингээд тэр хүүхдээ муу хүүхдээ бодчихгүй дээ гэж нэгт бодсон. Тэгээд хоёрт ингээд уурал чам шиг санагтаад одоо ингээл яалч хүн ингээд нандин охин нагаа штэ тэгэл хүн үнссэн гэхээр ингээд жоохон миний хувьд тэр бол ингээл амар ичмээр тэгээд жоохон ингээд банталтын зүйлээс ахгүй юу. Тэгээд ингээд ээж дэлхээсээ жоохон аяагаад байсан. Тэгээд энэда хэлээд тэгсээ. Тэгээ би чинь аймаа надад хэлсэн. Тэгээ би өөрийн сүлээд бодоод байгаа ингээд ээж хэлсэн чи багш хэлсэн чи ерөнхийдөө ээж дээр очих юм байна. Тийм өөрөө ингээд хоорондоо ирчтэй юм байна да. Тий мэдээлэл бол ээж тавьчтэй юм байна да гэж тий. Гэтэ тэр ингээд
Зүр ингээд хүнд хэлэхээр мэдгүй тэр амар сонирн байсан ингээд хэлэх хэцүү, илгөө хэцүү. Тэгээд уг нь бол нэг тийм хүнд хэлэхгүй нөө да. Зүгээр л би гоё анхны өмсөл хийсэн. Анхны ярьтагаа ингээ гоё анхны өмсөл хийсэндээ мэсэндээ гэж дотроо боддог гэсэн чинь анидаа ярмаар исэн болохоор тэгээд яалч ч нөгөө нэг ээжтэй ингээд нөгөө нэг ээжийн цензур гэдэг зүйл би тавьдаг. Би ер нь жоохон ээжийг бодол амар тийм хуучинсаг хүн. Хүн ээжтэйгээ юм ярьчлахгүй. Ер нь жоохон тийм ээж хамаагүй нээлттэй манай дүү ээж хоёрын хамаагүй нээлттэй ингээд одоо стайл баштаалнжисыг орчин үеийг шинэлэг бахад би эсрэгээр амар жоохон хуучинсаг дөө жоохон ингээд ёстуудтай байх хэвээр цензур гэж зүйл байх хэвээр мэстэй гэж жоохон тиймэрхүү байгаад байхгүй нэг тийм амар бичсэн энэ хоёрыг бодвол жоохон тийм тийм болохоор ээжтэй тийм юм ярих гэж хүсэв. Тэгээ анатаа бол яг хаа арай тиймэрхүү юм ярьцдаг болохоор хамгийн аим тэрий чи би мэдчихэж тий. Одоо хүн чи одоо найз хүмүүнтэйгээ. Гэхдээ гол нь би бүр нөгөө өөрөө амар тийм нөгөө тэр нэг тийм одоо амар сериосны юм биш аахгүй надад. Тэргүүл одоо хүмүүсэл одоо тийм болгон тодорхой. Гол нь өөрөөс сонссон тий. Тэгээ гол нь ингээд тийм юм сонсч би бүр ямар муухай юм бэ гэж бүр гомцсон тий. Аха. Амар үл ойлголцлаасан шүү дээ. Тэрэн дээр өстө би нөө. Sorry. Би тэгээд дараа нь дараагийн хэлнэ гэх юм жаашаа. Тэр бүр амар мэдээ авах үү. Бүр шокнд орчихгүй тий. Тэр маань ингээд ямар нэгэн нөхцөл байдлаас болоод муутсан ч юм уу тэгээд хоёр талтай ингээд муутсан байгаа үедээ яаж тайвширдаг вэ? Яг нэг тэрлэг асуудал болсон. Тэгээд би өөртөө жоо дүгдэлт өгсөн. Тэгээд бас хитрхий нөгөө хүний нөгөө юм үүдээ нөгөө мундаг. Одоо би ингээд өвгөтэй амар мундаг байгаасаа гэж хүсэж иддэг багтай шүү дээ. Аха. Тэгэхээр чи энэ үнд чинь бас нэг юм одоо хэцүү мэдээж юм тулгарсан одоо тэр нэг байдлаасаа харах зам нэр өөр байсан ч юм уу тийм. Тэрийг мэдхдээ жоох амар хэцүү байсан. Тэгээд тэр өдөр би юусоо ингээд унт чатаагүй шүнжэнгөөл боцсон. Тэгээд хамгийн сүлд би нөгөө бодохдоо тэгж л оцсон. Хүн юу н алдах хэрхийг өгөх хэрэгтэй юм байна. Байн ингээ мундаг чи ингээл мундаг гэл энэ хүнд ингээд тахаар одоо бист охноороо бахархдаг. Би бахархдаг. Тэгтээгээ байг тэгээд тахын энэ хүнд хилээд амар хэцүү идэх юм ингээд мэдэрсэн. Даран толгойд идэм юм. Тэгэхээр ч энэ хүн ингээд би амар мундаг одоо ээж мундаг ох юм чинь би одоо тэгхэсгүй ингэхсгүй гэх нэг юм хаалттай байдаг шүү дээ. Тэнгүүд энэ хүнд тэрнээ амар даран толгойд байгаа би амар ойлгосон. Тэгээд өглөө би ажилтаа авахдаа охиныгоо тэрвэрэд тэгээд үсээд тэгэл ажил дээр очиод амар удаа үйлсэн. Тэгэл одоо бол яг зөвхөн ер нь тэгж хүүхдтэй одоо юу гэдэг тэр амар дагамтыг өгөх бас зарим хүмүүс бас тийм байд юм байна. Тэгээ бас тэр бүхнийг зүгээр орхичоосоо гэл ер нь орхидог байх нь хэцүү юм байна. Бас хитрхий ингээ магтаал одоо чистам ингээд ах бас тийм байд юм гэж бодсон. Тэгээд яг ээж ярих гэдэг юм ихгүй юу? Одоо яг ээж ингээд өөрийнхөө ээжээ сайн ээжлэх. Ер нь ингээд ээждэг боцсон зөө. Манай эмээ ингээд өөрийгөө амар сайн ээждэг. Яагаад гэхээр ингээд өөрөө ингээд ээж нь жоохон бахт нь ингээд дээр үеийн хүмүүс ч бүр одоо манай эмээгийн ээж хэрч бүр тэр барыг 800 гэж барыг 1900 40 50 он болчиход байгаа байхгүй юу? Тэнгүүт ингээл тэр үеийн нэг юм нүслээс хамаал нөгөө хүүхдүүд чинь ингээл амар хэцүүсэж байгаа ш. Тэгэл за би ээжээсээ сайн ээж байвал би сайн ээж гэдэг. Одоо ээж нар өөрийгөө сайн ээж бодохдоо өмнөх өөрийнхөө л ээжтэй харьцуулдаг. Өөрөө өөр ээж хүм ч
би ээжээсээ сайн ээж юм чи би сайн ээж. Хизээж хүүхдийнхаа талаас би хүүхдийнхаа хувьд сайн ээж байна уу гэдгийг нэг яахгүй. Би ээжээсээ сайн ээж учраас би сайн ээж гэд. Тэнгүүд эмээ өөрийгөө сайн ээж гэж боддог. Тэнгүүд ээж ингээд ах トゥ хоёрт өссөн 3 хүүхдээ ээж нь ингэж өсөсөн ээж байгаа ингээд сайн ээж гэдэг чинь өөрийнх нь хувьд болохоор ээж ингээд натаа нэг тийм ярьслаг байгаагүй, дэмждэг байгаагүй. Тэгэхээр би охиноо дэмждэг, би ээжээсээ сайн ээж, би сайн ээж гэдэг тодорхойлолтод яг авдсан байна гэж би ингээд нэг хоёр эмээтэй тий ээжийн эмээ байдаг болохоор ингээд тэр гурваас ингээд хараад өгнөж байгаа байхгүй. Яг ингээд өөртөө сайн ээж гэж боддог. Яг тэгэхээр өмнөх өөрийнхөө ээжээ сайн байсан болохоор. Тэгээд мэдээж ингээд дарамт гэхээсээ илүү энэ хүн надад итгэцэн, энэ хүн ингээд надаар бахархдаг байхад би яг бодит бодол дээр тийм хэмжээнд биш байна да гэдэг тийм нөгөө нэг өөрийгөө дүгнж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь маань ингээд нэрэл жоохон ингээд хэцүү байлгадаг байсан. Тэгээд сүүлд ингээд өөртөө гаргасан шийдвэр маань гэрээхэнд маань амар ингээд хүнд нөлөөлөөд өөртөөгөө айгу ингэж буруу өгөөд үйлж юмсэн. Ер нь бол тийм миний буруу. Хизээч ээжийн бодож байгаагийн хаанч хүрэхгүй учраас тэр маань ингээд яг намайг амар гутрахад ч юм уу яг хүрэгдэг. Ээж аав нарын ер нь ингээд хүсэл нь ингээд яг өөрөө ингээд хүүхдээ бодчихдаг. Миний охин тийм дээ, миний хүү ийм дээ гэж бодчихгонгууд яг ээж аавхан бодсны тэрэнд нь хүрэхгүй байхаар эсвэл тэрийг хиймээргүй, тэрийг чадахгүй байхаар хүүхдүүд ээж аав нар ингээд хүүхдээ гутрахаас илүү хүүхдүүд өөрсдөө би ээж аавынхаа хүсэлтэнд нийцсэнгүүдээ гэж гутрал нь амар гүн хэцүү байдаг. Тийм. Харин тэр нэг юу харин хүсээгүй тийм юм үүсчдэг юм шиг санагдсан надад. Яг нэг тэр үйл надад өөртөө жоохон би өөрийг сайн ээж гэж өөрөөр би амар бахархдаг байсан чинь би бас алдчихээл гэж бодсон. Тийм. Тэгээд яг ер нь одоо юу гэх бас нэг битэрийн хувьд бас нэг шатал байсан л байгаа байхгүй тий. Тийм нэг даваал байсан юм. Тэгэл одоо л ингээл асуудалгүй л дээ. Ер нь бол бас би өөртөө бас дүгнэлт хийчлээ. Номнаас дүгнэлт хийгээл явж байгаа дотроо тий. Ингэчлээ гэж бодож байгаа. Би ч гэсэн тэгэл бодсон. Маш гоё түүхээ хуваалцаж, маш гоё зүйлийг ойлгосон зүйлийг хуваалцсан маш баярлалаа. За хоёр маань би охиныхоо, би ээжийнхээ энэ зүйлд нь баярлдаг шүү. Би энэ зүйлээр нь бахархдаг шүү. Надад энэ зүйл маш их зүйлийг гоё зүйлсийг мэдрүүлдэг шүү гэсэн зүйлсээ хуваалцаас ээж хүсэж байна. Одоо угаасаа хэдүүл яг ойлголцол итгэлцэлтэй холбоотой сэдвүүг орцсон явж байгаа учраас энэ талаар гоё хуваалцаач. Ээж энэ төлөв. Ер нь нөгөө юу яадаг. Гэвч охиныхоо бүх юм ингээл бахархдаг. Тэгээд зарим үедээ юу яадаг. Нөгөө охиноосоо суралцдаг. Тэгээд сая ярьсан шүү дээ. Одоо жишээ нь би ингээл нөгөө ингэдэг байхгүй юу? Нөгөө охинтойгоо амар ярьдаг болохоор одоо жишээ нь би бас ээж мэждэг аас нэг үйл ойлголцох асуудал үүсэн шүү дээ. Тэнгүүд би ингээл охиндоо бас ховлоо шүү дээ. Өстэй ээжтэй таны эмээч ингээл тэгэн тэнгүүд ингээл номноос сонсож байсан ингээл ингэж хэлсэн байхгүй. Тэгэхэд ч миний охинтой 7 дугаар анги байсан юм уу 8 ч байсан юм уу тэр хавцаад байсан ба. Тэгсэн чинь надад харин тэгэж хэлсэн. Ээжээ би одоо ингээд таны талд орчвол эмээ гомдно тий. Эмээгийн талд орчвол та гомдноо. Тэгэхээр эмээ өөрийнхөө хувьд бол сайн ээж. Та бас өөрийнхөө хувьд сайн ээжээ. Гэ тэр үг надад амар ихэн бодогдсон. Нэрээ тийш дээ. Тий. Тэгээд нэг тэр үгээр нь би нэрээ тийм юм байна гэж дотроо нэг тийм дүгнэлт үүссэн. Хоёрт болохоор одоо юу яасан. Одоо энэ гүнж төвд миний охин чинь 8 дахь ангид та л үү дээ. 8 билүү. Тэгэж орж ирээд тэгээд нөгөө үйл ажиллагаа яат нэг төгсөлтийн нэг юм бас юм аа. Тэгэхэд л номноо тэгсэн. Ээж та надад зориулаад захиа бичээрэй гэсэн. Тэгэл би тухайн үед нэг тийм яагаагүй зүгээр л ингээл нөгөө мэдрэл төрж исэн охиныгоо төрөхөд яаж хийжсэн гэл бүх юмыг бичээд
тэгсэн чинь номноо надаас захиа бичсэн байсан. Тэрийг уншаал би хүүхдээс амар зөв хүмүүжүүлж байгаа юм байна л гэж бодсон. Тий. Маш гоё өдрийн засан шүү дээ. Тэгээд охиндоос дандаа ингээл юу гэдэг. Нэг айлын том болохоор нь одоо юу гэдэг жоохон хатуучлалтай өсөхгүй л тий. Ингээд нөгөө жоохон ингээ хатуу бараг хайртай майртай гэж хэлдэм юм мэдэхгүй. Тэгээд яг нөгөө дүүн байгаа болохоор дүүн арай бага болохоор дүүгийн л үнс ялаа юу ингээд байхгүй. Тэгээд заримдаа бас охиныгоо бас боддیں۔ Хөөх ингээл охиндоо нэг өмсчихгүй бас ингээл хаяа боддог. Тий. Гэхдээ тэгэл нөгөө угаасаа би өөрөө тийм нэлээд хүн биш учраас нэг жоохон яагаад гэдэг юм шиг. Тэнгүүт л хаа юм яах юм тэгэл боддог хоо ээжтэй намайг эрхлүүлдэггүйгээл боддог л ах. Йоо гэхгүй. Яа, саяс чангалаа шүү төвчгээд. Тий, ээжийн хувьд ингээд амар ярилцдаг. Тэгээ ойлгох хичээд ихтэн амар баярлдаг. Хэрвээ миний ээж ийм биш байсан бол би бүр амар ингээд одоо энэ их ингээл готрол ингээл өөрөө ийм амар эсвэл хөдөл өндөртэй хүн байхад хажууд нь ингээд амар хэцүү ааштай ойлгохыг хүсдэггүй ээж мэж байсан бол бүр л амар хэцүү нөхцөл байдалтай хасан байх гэж боддог. Тэгээд мэдээж ингээл өсгөж хүмүүжүүлж байгаа бүх зүйлд нь талархдаг, баярлдаг. Тэгээд төдийлээ ингээд бас ингээд нилуун биш манай дүү ингээл ээж хүмүүсээл тэрэл хайртай шүү таастай хөрх манаас ийсэн ингээл хэлдэг байхгүй. Тэгэл би зүгээр л ингээд зүгээр хэлэхээр амар сөйсэн. Амнаас зур гардаггүй. Би тэгэл за дотроо бодоод. Тэгээд ер нь тийм амар сонин тийм шууд бас дүүшгээ ингээл хайртай шүү нэлураад би чаддаггүй. Тэгэл ингээд дүү бол ингээл ээжтэй амар зөөлхнөр хүдэн ядаг. Өө ээж ингээрээ. Өө миний ээж гэж ингээ би бол та тийхгүй байсан. Та тэгээч гэж игээд тэр нь тэгээд хоёр охиныхаа ингээд хоёр өөр арашин болохоор ээжд ингээд харьцуулагдаж очиод би амар тийм бас хайнг дууч юм уу эсвэл ширвээ харьцаж байгаа юм шиг санагддаг байх гэж боддог. Яг өглөө хоцорлоо штэ явъя гэж чи дандаа л гингүүд нэрээ гэж бас боддог. Намнаа ч гэсэн бас ээжтэй хэлж чаддгүй зүйл байвал эхлээд үйлчөө чи хэл. Ингээд сансанд чинь хүрч чадахгүй байх вэ гэж амар хайдаг. Тэгээд тэрнийг ингээд мэдрэх үедээ гэж амар хайдаг хэрнээ сүүл манай ээж ингээд намайг юу ч хийсэн ямар ч одоо муу явсан зүгээр л намайг хайрлах юм байна гэдгийг ингээд ээжээсээ ингээд сүүл үед амар ингээд мэдрээд тэгээд нөхцөлгүй хайрладаг гэх юм уу тийм тэгдэгт баярлаа. Тэгээд яа Түвээ. Тэгээд яг хөө ингээд өмнө ягаад ч юм ингээд ээжийн хүсэлт байх га нийцгээд тэг ингээл гоё охин байх га тэгдэг байсан. Тэгээд сүүл зүгээр л ээж зүгээр л намайг байхад хайрлах юм байна. Би ямар ч явсан муу явсан сайн явсан ээжийн маань хувьд би охин нь байна. Намайг хайрлан намайг дэмжин гэдэг тийм зүйлийг мэдэрсэн. Тэгэл ямар гоё юм бэ. Тэгээ би ингээд тэнд найзуудаасаа сэтгэл гуугаад надад найзаад өгөөшгүй гуйж хахад тэр хүмүүсээс болж ямар стрессж хахад ээж ингээ ямар ч тийм юмгүй намайг зүгээр л охин байхад төрөөд өсгүүлээд бүх зардлаа гаргуулаа шуулж амьдарч яхад тэгсэн чи ингээд охин нь болохоор хайрлаа те намайг ингээ мундаг болохоор хайрлаа гэсэн даа биш зүгээр л охин нь болохоор хайрлсан юм байна намайг муу авсан ч хайрлах юм байна гэж би бодсон. Тэгэл баярлаа. Хайртай шүү. Яа, гоё. Энэ хүмүүсийг өрн жоохон ээжтэй навчрамаар юм шүү. Тэгээ эндээс ингээ харангуут ярилцах гэдэг зүйл ямар хэрэгтэй гэдгийг харж байна. Тэгээд ээжтэй байнга л ирдэг хэрнээл зарим зүйл нь ингээд үл ойлгоцолтой байсан. Тэгэл сүүлийн амар том тийм асуудал гарахад бол ээжс бол амар байсан шүү дээ. Тэгээд буруугаар ойлгох бах таа гэж амар их бодсон доо. Тэгээд ээж ингээд тэгэхэж надаас юу ч асуугаагүй надад амар гойсон. Тэр талаар юу ч яриаггүй. Тэгэхэж тэр сэдвийг хөндөөгүүд нь би амар баярлсан. Тэгэл өөрөө ярмааргүй надад ус тайлбар байхгүй юм чам. Тэгэл тэр нь амар гойсон. Та одоо юу ярмаар вэ?
Би тэгээд бас заримдаа юу яадаг мэдээж бас нөгөө юу гэх юм да. Одоо миний хоёр охин ч гэхдээ яг заримдаа миний ингээд зааш охинтой минаас амар адилхан. Би ингээд айгүй тийм хүнд тусрахаг ингээд ер нь багаас нь л би охиныгоо хүнд амар сайн тусалжээ. Ингээд тэгтий гэл айгүй их тэгж яадаг. Тэгэл ер нь яг жоохон надрахуу замтай. Тэгээд өөр одоо юу юм да одоо сайн хүн байгаас л ер нь сайн зөв хүн болж өсөөсөө тэгээд мэдээж миний охин ингээл хүнтэй суугаад үр хүүхэдтэй болно тий. Тэгээ магадгүй миний одоо зааж сургасан хүмүүж л одоо тий үе үед ингээд үр хүүхэдт нь яваасаа л гэж боддог. Тий. Тэгээд хитрхи одоо үүдээ нэг юм цензур одоо ингээд нэг юм өндөр босоо ингэж тавиад байдаг та жоохон сүүлийн үед одоо юм болий гэж боддог болсон. Тэгээд охиндаа хайртай шүл гэж хэлээ өөр. Ти араад шиг. Хахаар игүү байна. Үсэта. За. Тэгэхээр маш гайхалтай нээлттэйгээр бүр ингээд тий өөртөөхөө мэдэрсэн зүйлийг өөртөөхөө ингээд яг тэр авсан мэдрэмжүүдийг ингээд ямар ч юугүйгээр нууц хаалгүйгээр ярьсан хоёртой бүр маш их баярлаа. Энд хоёрын ярилцлага, энд хоёрын маань харилцааны хандлага, хоёрын харилцааны чиг хандлага гэдэг зүйл маань бусад эцэг эхчүүд, бусдад бас өсвөр насны охтуудад маань гайхалтайгаар нэг тийм чиглүүлэг болж байгаа болов гэж бас найдаж байна. Тэгээд яг саяны хэлсэнчлэн эцэг ээж охин гэдэг хоёрын хоорондох харилцаа бол хамгийн нандин, хамгийн гайхалтай аялал байдаг. Энэ аяллыг бид нэр хамтдаа үр бүтээлтэй бас дээрс нь хамтдаа гайхалтайгаар өрнүүлэхийн тулд би биний шүүмжлэг үгээр сонсож би бинтэй ярилцдаг байх гэсэн энэ аргыг заавал ашиглаж би биний ойлгох гэдэг зүйлээр хамтдаа хөтөлцөж авах хэрэгтэй юм болов уу гэж хоёрхан бас ярилцлагаас анзаарлаа. Тэгээд хамтдаа байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ бас ийм гоё ярилцлагад өрсөн тий баярлаа. Тэгээд бас сэтгэлийн утас аимшигтэй хэмжиж чадлаа тий. Тэгээд гоё асуутууд тавиад ингээд нэг юм чөлөөтэй гоё нэг юм тааваараа гоё ярилцаад таатай байлаа. Баярлалаа. Тий. Манаас юм гоё. За дуусгая тий. Баярлалаа. За ингээд бүгдэнд нь баярлалаа. Баяртай. Яа. Яа, ийм хөөх юм. Торш давхар хүн байлуулчих гээд ямар хэцүү бэ?